сайн байцгаана уу хүмүүд бай. Төв аймгийн Жардлан сумын газар зүйн багш таа бай. За, ангилтийн ерхий шалтгаан өгч байгаа сурагчдаа зориулаад газар зүйн зөвлөгөө өгнө. За, агаар мандал сэдвийн дагуу агарын температур гэсэн сэдвийн дор өнөөдрийн хичээл явагдахнаа. За, температур нь халуун хөтнийг илэрхийлэх тоон хэмжүүр юм. Агарын температурыг Цельсийн, Фаренгейтийн, Кельвинийн хуваар гэсэн гурван төрлөөр хэмждэг. Германы физикч Габриэл Фаренгейт зохиосон энэ хуваарыг англи хэлтэй улс орнууд болох Америк нэгдсэн улс, Канадад өргөн хэрэглэдэг байна. Кельвинийн хуваарыг нарийн хэмжилт хийх лабораторийн нөхцөлд хэрэглэдэг. За, 1742 онд Шведийн астрономч Андерс Цельс анх танилцуулсан. Түүнээс хойш өөрчлөлт хэрэгсээр ирсэн байна. Цельсийн хуваар нь Т-градусын утганд хөлдөж 100 градус буцалдаг гэж үздэг. Агарын температурыг хэмжих багажийг термометр гэнэ. За, термометр маань халуун хүйтнийг хэмжих тоон утгатай. За, цинхэр өнгөн хүйтнийг улаан өнгөн халууныг төлөвлөдөг. За, сүүлийн үед электрон термометрийг бас өргөн хэрэглэдэг болсон байна. За, энэ электрон термометрийн зураг байна. За, дараах томьёогоор Цельс ба Фаренгейтийн хуваарыг хооронд нь шилжүүлдэг. За, энэ Цельсийг олдог томьёо байна. Цельс тэнцүү 5-ыг хуваахан нь 9, Фаренгейтээс хасах нь 32. За, Фаренгейт тэнцүү 9-ыг хуваахан 5, Цельс дээр нэмэх нь 32. За, яагаад ингэж 32-ыг нэмж хасаад байна вэ гэхээр Цельсийн 100 градус ус буцалдаг бол Фаренгейтийн 212-т. А, Цельсийн 30 градус хөлддөг бол Фаренгейтийн 32-т хөлддөг баг. За, ийм учраас томьёон дээр 32-ыг нэмэх буюу хасдаг баг нэ. За, одоо энэ томьёог ашиглан бүгдээрээ дараах даалгаврыг бийж гүйцэтгэе. 2016 оны элсэтийн ерхий шалгалтын A хувилбарт орсон задгаа даалгавар 2-1. За, 4 оноотой Монгол улсад 100 ирсэн Америк нэгдсэн улсын жуулчинд өнөөдөр агарын температур 30 градус гэдгийг Фаренгейтийн хуваараар хэд гэж ойлгуулах вэ? За, дараах томьёог ашиглах нь Фаренгейт тэнцүү 9-ыг хуваахан 5, үрчгэн Цельс нэмэх нь 32. За, томьёонд орлуулъя. Фаренгейт тэнцүү 9-ыг хуваахан 5, за, үрчгэн 30 градус буюу бодлогын өгдөл дээрх тоогоо бичсэн байна. Нэмэх нь 32. За, 9-ыг хуваахан 5 гэхээр 1.8 байдаг. За, үрчгэн 30 градус нэмэх нь 32 гэхээр Америк нэгдсэн улсад 86 Фаренгейт байсан байх нь. Америкт жуулчны Монгол оронд 30 градус гэдгийг Фаренгейтийн 86 гэж ойлгох нэ. 30 градус Фаренгейтийн 86.2 тэнцүү гэсэн үг байна. За, дараагийн тасгал 2016 оны элсэтийн ерхий шалгалтын B хувилбарт орсон. За, бас 4 оноотой Монгол улсад 100 ирсэн Канадын жуулчинд өнөөдөр агарын температур хасах 25 градус гэдгийг Фаренгейтийн хуваараар хэд гэж ойлгуулах вэ? За, нөгөө томьёо маань бас орж ирж байна. За, томьёонд шууд орлуулъя. Фаренгейт тэнцүү 9-ыг хуваахан 5. За, хасах тэмдэг орж ирсэн учраас хаалт нь даваад
хасах 25 градус дээр нэмэх нь 32 гэж тэмдэглэгээ хийх нь. За, эхний үйлдэл маань 9-ийг хуваах нь 5 буюу 1.8-аар хасах 25 градусыг өрчгээр хасах 45 градус болж. За, энийг хаалтанд хийгээд нэмэх нь 32. За, тэгэхээр ихээс нь багыг нь хасаад ихийн тэмдгийг 50 гэсэн математик зарчмын дагуу 13 хасах 13 Фаренгейт гарч. За, Монгол орны хасах 25 градус гэдэг нь Фаренгейтийн хасах 13-тай тэнцүү байх нэ. За, бодлого дасгал 3. За, энэ бас төстэй боловч Цельсийг олно. Төрөний хоёр бодлого маань болохоор дандаа Фаренгейтийг олж исэн бол энэ бодлогон дээр Цельсийг олох томьёог ашигланаа. Америкийн нэгдсэн улсын Сиэтл хотын дунд сургуульд Монгол орны нутгийн өмнөд хэсгийн жилийн дундаж температур нь 41 Фаренгейт байдаг тухай заажээ. Энэ нь Цельсийн хідэг хэмтэй тэнцүү байх вэ? За, бүгдээрээ нэг хамтдаа бодъё. За, ашиглах томьёо маань Цельс тэнцүү 5-ыг хуваах нь 9 буюу түрүүний хараа эсэргээр орж ирж. За, хаалт нь Фаренгейтээс хасах нь 32 гэж орж ир. За, томьёо доо орлуулад бичээрэй. За, баталтаа харъя. 5-ыг хуваах нь 9, хаалт нь дотор бодлогын өгүүлбэр дээрх 41 Фаренгейт гэсэн учраас тэмдэглэгээ хийлээ. Хасах нь 32. За, ингээд Цельсийн 5 градус байсан баг. Тэгвэл Фаренгейтийн 41.2 тэнцүү байх нэ. За, ингэж шилжүүлгийг хийж Фаренгейт Цельс руу, Цельсийг Фаренгейт руу хийдэг баг. За, дараагийн нэг сэдв маань ус зүй сэдвээс авлаа. Элтийн ерөнхий шалгалтанд бас энэ сэдвээс орсон байх нэ. Голын онл гэж юу вэ? Голын их ба адгийн хоорондын өндрийн ялгааг хэлнэ. Уулын гол унал ихтэй учир урс олон хурдан байх, талын гол эсэргээрээ зөөлөн байдаг ба. Голын унлыг урттад нь харьцуулсан харьцааг голын хэвгий гэнэ. Хэвгий гэдэг нь голын налуу юм. Хэвгий их байвал урсгалын хурд мөн их байдаг. За, уулын голыг харуулсан зураг байна. Уулын гол маань урсгалын хурд ихтэй, харьга бориго ихтэй байдаг. За, тэгвэл энэ талын голыг харуулсан байна. Талын гол маань тайван, дүлгөө урсгалтай байх. За, 2015 оны элтийн ерхий шалгалтын D хувилбарт орсон 2 дугаар хэсгийн задгай даалгавар 2-1. Чулуут голын их нь далайн төвшнөөс дээш 2800 метрийн өндөрт, адаг нь далайн төвшнөөс дээш 1000 метрийн өндөрт оршин. Голын урт нь 400 км болно. Халах голын их нь далайн төвшнөөс дээш 1200 метрт, адаг нь далайн төвшнөөс дээш 581 метрт оршдог. Голын урт нь 238 км болно. Хоёр голын хэвгийг тооцоолж, алинд нь усан цалингаа станц барих боломжтойг сонгорой. За, энэ даалгавар дээр одоо бүгдээрээ хамтран ажиллах нэ. За, тооцоолох арга маань голын унал гэдгийг уусгээр тэмдэглээд, за, голын ихний өндрөөс адгийн өндрийг хасчиж голын унал гардаг бахан. А, голын хэвгийг гэхээр гарсан уналаа урттад нь хуваахаар голын хэвгий буюу налуу гардаг бахан. За, одоо дараах томьёонд орлуулад бодлого бодъё. За, чулуут гол маань 2800 метрээс их аваад 1000 метр цутгадаг гэсэн. Голын унал маань 1800 метр гарлаа. За, гарсан уналаа 1800 метрээ урттад нь буюу
400 км-т хуваана. За ингэхэд 4.5 метрийг хайрцах нь километр гарч. За энд яагаад шилжүүлэх хийхгүй байв гэхээр 1 км газарт чулуут гол маань 4.5 метрийн алхтаагаар урсдаг гэсэн үг байна. Тэгэхээр энэ хоёрын хооронд шилжүүлэг хийхгүй байна шүү. За халах голыг бодъё. Халах гол маань 1200 метрээс их авч 581 метр цутгадаг. Ингээд голын унал нь 619 метр байна. За хэвийн тооц. Гарсан унал буюу 619 метрийг урттад нь 2238 км-ийг хуваахаар 2.6 метрийг хайрцах км гарч. За хүүхдүүд та бүхэн энэ дээрээс хараад аль гол дээр нь усан цахилгаан станц байрвал илүү тохиромжтой гэж бодож байна? За нэг дотроос бодорой. За бодлогын маань хариултаас харахад сонголт даалгавар байсан. За даалгаврын маань хоёрт бичигдсэн хангай нуруунаас их авч эдрэг голд зутагдаг чулуут гол дээр усан цахилгаан станц барих боломжтой гэсэн хувилбарыг сонгох нь байна. За голын налуугаас хамаарад урсгалын хурд их байгаа учраас урсгалын хурд ихтэй газар дэгл цахилгаан станц барих нь ашигтай байдаг байна шүү. За 2008 оны эсвэл ерхий шалгалтын A хувилбарт орсон задгай даалгавар 2-2-ыг бас бодъё. Далай мандал дорших усан онгоцноос далайн ёроол руу дууны долгион илгээхэд илгээсэн долгион 5 секундын дараа эргэж ирсэн бол далай мандлаас ёроол хүртлэх зайг олно. Цаад бодлого бодъё. Цаад бодлоо. Усанд дууны долгион тархах хурд маань 1500 м/сек. За энэ түшиглэн бодох нь. H2O 2.1. За хаалтанд 1500 м/сек-ийг өрчих нь хугацаа байдаг байна. За тэгвэл хугацаа маань 5 секунд гэсэн учраас хугацаагаа орлуулж бичээд бодох нь. За дууны долгион маань нуурын мандал гүнд хүрээд буцаж ирсэн учраас 2.1 гэж авч үзэж байгаа. За харин зөвхөн ёроол хүрсэн бол гэсэн бол энэ 2.1 байх шаардлагагүй. За ингээд хуваахад 5 секундын дотор буцаж ирсэн учраас тухайн нуурын гүмма 3570 м байжээ. За ингэж харьцуулан бодох нь шүү. Цагийн даалгаварт 2016-2015 оны бусад хувилбаруудыг бодож өөрийн болгож авах нэ. Анхаарал хандуулсан хүүхдүүдэд баярлалаа. Эсвэл ерхий шалгалтанд амжилт хүсье.